Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Драма олон ангит киноны маань уран бүтээлчдийн зүгээс бэлтгэн явуулж буй Драма подкастын маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, ингээд эмч болон сэтгэл зүйчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол сэтгэл одоо гутралын эмгэг гэдэг сэдвийн талаар ярилцах байгаа. Хамгийн эхэлж асуух асуулт бол асуултаар шууд эхэлье. Одоо ямар нэгэн ажил эхлэхийн өмнө ч гэдэг юм уу, нэг сандраал, одоо нөгөө байнгын санаа зовж байдаг хүн байдаг штэ. Ямар нэг одоо уулзалт болохын өмнө ч гэдэг юм уу, байнгын санаа зовоол, ингээл түгшээл, айгаал, яах вэ хийх вэ болоогүй байгаа одоо зүйлийн өмнө сандраал байдаг тийм хүмүүс байдаг штэ. Одоо би бол миний эргэн тойронд нэлээд тийм хүмүүс байдаг байхгүй байдаг. Тэгээ яг ажиглагдсаны хувьд би бодож байсан, яа ингээд санаа зовоод байнгын ингээд бол ургуулan бодоод ингээд идэм болоо. Энэ ер нь хэвийн юм болов үгүй юм болов гэдэг талаар мэдэхийг хүсэж байна. За. Тэгэхээр нөгөө түрүүн хэллээ шүү дээ, нөгөө ямар нэгэн уулзалтын өмнө, ямар нэгэн чухал ажлын өмнө, энэ бүхний өмнө сандрах бол угаасаа хэвийн зүйл. Энэ нөгөө нэг хүний айдастай одоо бид нар нөгөө хүний өмнө гараал ярих те, олон хүний өмнө гараал ярих, илтгэл тавих энэ айдас бол хэвийн. Энийг бол зүгээр техникээр ингээд нөгөө нэг итгэн үнэмшүүлэх аргаар ингээд өөртөө ингээд суулгаад өөрийгөө тайвшруулах техникүүд хийгээд ингээд байж болно. Харин тайван нөхцөлд ямар нэгэн юмыг төсөөлөн ургуулан бодож санаа зовох давтамжтай, одоо бүр нөгөө нэг автоматар тий албадмал ингээд санаа зовох, ингээд одоо өөрийн мэдэлгүй ингээд зөв зүгээр юм тайван нөхцөлд байхад санаа зовж байгаа асуудал чинь өөрөө эмгэг гэж, түгшүүрийн эмгэг гэж үзээд байгаа. Тэгэхээр эндээс одоо гарах аргачлал гэдэг ч юм уу, тийм зүйл байгаа болов уу? Түгшүүрийн эмгэгээс гарах аргачлалын өмнө нөгөө нэг яагаад түгшүүрийн эмгэг үүсдэг вэ гэдэг шалтгааныг бас тодруулах нь зүйтэй байх. Тэгж байж тэн дээрээсээ хүн болгон бас мэдээж харилцан адилгүй. Тэгээд дээрээс нь чинь нөгөө нэг ганц биш олон хүчин зүйлээс бас нөлөөлж байдаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг цаад шалтгаан нь өөрөө юу байсан, тэгээд тэн дээрээсээ нөгөө нэг эмийн эмчилгээ явах уу, сэтгэл засал явах уу гэдэг нь өөрөө ингээд яригдаад явчихдаг. Тэгэхээр түгшүүр, сэтгэл түгшилт гээд энэ бүхэн бол хүний мэдрэмжийн өнгө аяс нэг талаасаа хүний мэдрэмж бол байх ёстой. Аливаа зүйлд одоо нэг ёсны тухайн зүйлд өгч байгаа хариу урвалыг бол одоо мэдрэмжээрээ илэрхийлэгдэж гардаг. Энэ бол хүн болгонд байх ёстой. Бид нарын одоо энэ сэтгэл түгшилтийг ярихаас өмнө яг вэхээр бид бүхэн чинь анх хүн болохдоо хамгийн түрүүнд эр эм бэлгийн эсийн одоо нэгдэл үүсэж байгаа шүү дээ. Тэрэн дээр яг вэхээр тархи эхэлж үүсдэг байхгүй юу? Хүний одоо их тархины бор гадарга гэж кара гэж ярьдаг. Энэ маш том одоо судлагдаад байгаа маш том үйл ажиллагааг явуулдаг. Тэрэнд аливаа юмыг дүгнэх, нэгтгэн бодгох, зөв буруугаа ялгах ч гэдэг юм уу, шийдвэр гаргах энэ зүйлүүдийг хийдэг одоо урд хүний духны хэсэг гэж ярьдаг байхгүй юу. Энэ бүр 25 нас хүртлээ хөгждөг. Нөгөө талаасаа бас энэ сэтгэлийн түгшилт нөгөө байнгын ингээл сандраад одоо юу гэдэг юм аа хийлөө үгүй лөө, утсаа одоо тогоо салгалуу үгүй лөө ч гэдэг юм уу, машинаа түгжлөө, гэрээ түгжлөө гэл ингээл сандраад байх энэ одоо янз бүрийн түгшилтийн өл ялахгүй одоо зовлон гэж ярьдаг л да. Их зовлонтой байдаг байхгүй хүндээ. Энэ ер нь түгших байдал маань 6 сараас дээш хугацаанд үргэлжлэх юм бол эмгэг болчихдог. За, энэ сэтгэл түгшилт бас сэтгэцийн эмгэгийн өвчлөлийн ихэнхийн одоо ангадаг шинж тэмдгийн бас нэг хэлбэр болж явдаг. Нойргүйдэл гэдэг шиг бас сэтгэл түгших гэдэг ийм байдал явдаг. Тэгээ ингээд 6 сараас дээш одоо үргэлжлэх юм бол эмгэг болох нь шүү дээ. Ийм хоёр ялгаатай. Германы эрдэмтэн Сел гэдэг хүн бол одоо бас тодорхой хэмжээнд эрдэмтэн маань судалж үзсэн байдаг. Хүн тэр хариу урвалд ямар нэгэн айдас ч гэдэг юм уу, ямар нэгэн одоо бодол бүх зүйлд одоо гэнэтийн болон ажлын бүтээмж нөгөө сая ярьлаа шүү дээ. Тэр ажлаа бүтээх гэсэн хүний сэтгэл түгшилт гэдэг юм уу, ийм зүйлд хүнд ийм гурван төрлийн хариу урвал илэрдэг юм байна гэж үзэж байгаа юм. Эхлээд бол эхлэх буюу ийм хурц урвал явагддаг. За, дараа нь тэр нь туйлдах буюу их удаан хугацаанд явдаг. Тэгээд дараа нь тэр нь болохоор тэрийгээ дийлж чадахгүй бол эмгэг байдал руу ордог байна шүү дээ. Одоо энгийн жишээ хэлье. Хүн ингээд ажлаа төлөвлөлөөгүйгээс болоод. Тэ. За одоо би гэрийн даалгавраа хийгээгүй, хийж чадаагүй гээд тэрнээсээ яандаа энд энэ гээд ингээд бодохоор хүний тархи чинь бас л нөгөө мэдрэлийн одоо урвалжаар симпатик парасимпатик мэдрэлийн одоо зохицуулалтаар явагддаг сэрэл саатлын процесс тэнцвэртэй байж их зохицуулалтаар явагддаг байтал тэр алдагдаад ирэнгүүтээ за одоо энийг би яаж давах вэ? Одоо тийм ажил тулгараад, ийм ажил тулгараад ингээд ингэлээч гэдэг юм уу. Давах. Сүүлдээ даваа сурчингуутаа дандаа тэр худал ярих байдлаа гаргадаг ч юм уу. За эсвэл одоо тэр сэтгэл түгшилтийнхаа байдалд бүр хэтэрхий хэцүүгээр хүлээж аваад тэр нь хүний одоо аягүй олон янзад нөлөөлнө л дөө, тань мэдэхүй байдалд нөлөөлдөг. Тэгэхээр яг үгээр уймраа, мартамхай, хүүхэд ч гэсэн мартамхай л хийдэг шүү дээ. Эцэгийнхээ хэлсэн үгийг санахаа болих, одоо алийг хийх болчихлоо шүү дээ. Ажил нь хураагдчихлаа шүү дээ. Гэрийн даалгавраа хийх үү, эцэгийнхээ хэлснийг хийх үү гэдэг ингээд ийм ачаалал үүсгэх гэдэг юм уу талаас гарна. За нөгөө талаасаа болохоор бол сэтгэн бодох чадвараас өөрчлөлтөө орно ч гэдэг юм уу. Нойргүйдэл үүсэх гэх жишээний. За зан төрхийн талаас бас өөрчлөлт орно. Энэ түгшилтэд байгаа чинь ганцхан одоо юунаас гараагүй шүү дээ. Бие махбод туялтай холбоотой юм чинь даралт ихдэх, толгой эргэх, чих шуугах, ажлын чадвар муудах, алжаал муудах ч гэдэг юм уу, уур уцаартай болох, санаандгүй гэнэтийн үг хэлэх, хэлэх ч гэдэг юм уу. Энэ зүйлүүд нойргүйдэл гээд л гараад ирнэ шүү дээ. Тэгэнгүүт энэ зүйлүүдээ дарахын тулд ерөөсөө энэ түгшилтээс гарах аюу амархан арга байх юм байна. Тэр нь пиво уух ч гэдэг юм уу тий. Тэр нь тамхи татах ч гэдэг юм уу. Тэгэхээр нэмээд буруу одоо төрхүүлийн илрэл ороод ирээд буруугаар сэтгэл түгшилтээ засдаг, тайлдаг. Дахиад нэмж нэг одоо эмгэг үүсдэг ч гэдэг юм уу, хүндрүүлчих нь шүү дээ. Ийм байдлаар орох янз бүрийн одоо зүйлүүд гардаг. Бие махбодын талаас болохоор сэтгэл түгшилтэй хүн бол их хэцүү. Байнгын санаа зовох, яв ийх байж чадахгүй байх, бүр одоо юу гэдгийг хэцүү байдалд орох. Тэрнээсээ болоод зүрх нь дэнсдэг. Тэгээд би ер нь одоо зүрх байнга дэнсээд байхын зүрхээрээ хөгжих үедээ ч гэдэг юм уу. Тэгэл дахиад бодоод. За тэгвэл одоо өөрөө эрхгүй уур уцаар хүрээд явчихангуутаа би ер нь зүрхний гажигтай хүн шүү, пороктой хүн шүү, аятайхан байгаарай яаж гэдэг юм, аятайхан харилцаарай гэдэг юм уу. Ийм байдлаар хариу урвалууд явагдана. А тэгээд сүүлдээ ярьсан 6 сараас дээш болохоор эмгэг болоод хувирчдаг. Энэ эмгэг болохоор нөгөө жоохон зайлшгүй гадны нэгэн тусламж хэрэгтэй болчихлоо тий. Сэтгэл зүйч ч юм уу, эсвэл одоо сэтгэл засал ч юм уу, нөгөө түрүүнд mindfulness ч юм уу, mind энэ олон янз бүрийн одоо тусламж хэрэгтэй болчихж байгаа юм. Тэгээд энэ тусламжаар бас аврагдах гарах байна. Одоо тэр булчин суулгах дасгал заалгаж аваад тий байдаг бясалгал булчин суулгах төрөл бүрийн одоо дасгалууд заалгаж аваад манай одоо YouTube дээрт байдаг штэ, сэтгэл зүйн эрүүл мэндийн мэргэжлийн эмч нар одоо яавал булчин суулгах вэ гэдэг. Эний хамгийн эхний юу гэхээр амьсгалын асуудал байдаг байхгүй юу? Бүр тусгаалсан техник байдаг. Амьсгалын одоо дасгалын техник тэр нь ерөөсөө гурван юм дээр тогтдог байхгүй юу? Эхлээд амьсгалаа уртаар сайхан авах. Энэ 1 2 3 гэсэн секундэн дотор хийх ч гэдэг юм уу. За дараа нь амьсгалаа одоо түгжих бас 1 2 3 гэсэн секундэн дотор явагдана. За дараа нь амьсгалаа гүнзгий гаргана. Хэрвээ амьсгалыг зөв авч чадах юм бол хэвлий төнбийж эхэлдэг гэх жишээний. Тэгээ энийгээ өөрөө эхлээд зөв аваад зөв удирдаад ирэнгүүт энэ маань техник болчихж байгаа юм. Тэрийгээ булчинтайгаа холбоод одоо зөвхөн гарын булчин, зөвхөн мөрний булчин, зөвхөн хэвлэлийн булчин, зөвхөн хөлийн булчин ч гэдэг юм уу. Явж одоо булчин суллах, чангалах өөрөө мэдрэх нь шүү дээ. Ийм байдлаар яваад байхаар энэ тайвшруулах дасгал болж нөгөө сэтгэл түгшилт чинь буурна. За мөн одоо бас бүр йогийн бясалгал байна. Янз бүрийн одоо байгалийн сайхныг харах, юу харахаараа баясах уу, юу харахаараа одоо дуртай байдаг уу, юу хийхээр сэтгэл сэргээдэг үү, хобби байна те. Энэ байдлуудаа одоо хөгжүүлэх ч гэдэг юм уу. Ийм зүйлүүдэд ингээд эдгэрч болдог эхнийх нь. Тэгтэл цаашандаа тэрийг ч оролдоогүй, тэрийг хийгээгүйгээс ч болд юм уу, тийм зүйлийг мэддэггүй, одоо эрүүл мэндийн одоо юу гэдэг мэдлэг юу зүйл байхгүйгаас болоод удаад яваад байвал эмгэг болно гэсэн тийм. Эмгэг болоод ирэхээр бол зайлшгүй одоо сэтгэцийн эмчид хандах, эмийн эмчилгээ нэмэх, саяын зүйлүүдэд засрахгүй байвал шүү дээ тийм. Эмийн эмчилгээ нэмэх, тусгайлсан одоо яг шалтгаан нөхцөлөө олох ч гэдэг юм уу. Ийм зүйлүүд бол байна. Ихэвчлэн сэтгэл түгшилт яах вэ гэхээр. Тэгэхээр зан үйлийн буруу зуршлуудын үед илүү их үүсдэг, нойргүйдэлтэй гавсардаг, архинд буюу домдолтын янз бүрийн эмгэгүүдтэй гавсардаг, архи бодисны тий эмгэгүүдтэй гавсардаг. За эсвэл бага насны одоо хүчирхийлэл, бага насны одоо эцэг эхийн хүчирхийлэл, хүчирхийлэл чинь олон янз шүү дээ. Бие махбод ингэж байна, сэтгэл зүйн гэж байна, оюун санааны гэж байна. Бүр эдийн засгийн хүчирхийлэл гэдэг хүртэл гараад ирсэн шүү дээ. Хүүхдээ багаас нь одоо тэнэг мангар, чи энийг юу хийж чаддгийг, чи ер нь дандаа л муу сурдаг штэ гээд хэлэх барих тий энэ одоо зүйл дээр үүссэн сэтгэл түгшилт хүртэл байдаг учраас шалтгаанаас нь эхэлж гаргаж авах нь штэ. 2006 онд энэ сэтгэцийн эрүүл мэндийн үндэсний төвийнхэн маань Монгол улсын хэмжээнд 10,000 хүн тутамд ийм сэтгэцийн цонхлон тохиолдох эмгэгийн дунд судалгаа хийсэн байхгүй. Ингээд сэтгэл түгшилттэй хүмүүсүүд бол нийт хүн амын одоо 3.1%-ийг эзэлж байна гэж авч үзчихсэн бол одоо бас нэмэгдсэн байгаа. 10 дугаар сарын 10 байдаг байхгүй юу? Дэлхийн одоо сэтгэцийн эрүүл мэндийг хамгаалах өдөр гээд. Энэ дэлхийн сэтгэцийн эрүүл мэндийг хамгаалах өдрийг манай Монгол улс 92 оноос эхлээд тэмдэглэж байгаа. Энэ өдөр яг үхээр сэтгэцийн эрүүл мэндийн яг энэ янз бүрийн одоо шалтгаанд тулгарсан хүмүүстээ, сэтгэл түгшилттэй хүмүүст одоо тусламж үйлчилгээг үзүүлэх асуудлыг өргөн болгоё гэж ярьсан. Өргөн болгоно гэдэг чинь илрүүлье. Одоо энийг яахгүй ийм сайхан сэтгэл зүйч байдаг юм бэ, ийм сайхан сэтгэцийн эмч байдаг юм бэ, тусламж байдаг юм биш үү гэдгийг ойлгуулж чадах юм бол тэр сэтгэл гутралаас үүсэж байгаа, сэтгэл түгшилтээс үүсэж байгаа амиа хорлолтыг бууруулах боломжтой гэж үзсэн байхгүй. Баярлалаа. Их сайхан яриа болж байна. Миний бас мэдэхгүй зүйлүүд ч гэсэн маш их гарч байна. Одоо ингээ бодохоор эргэн тойронд ер нь надад ч гэсэн болдог одоо зүйлүүд гарч байна. Би бас өөрийгөө ер нь нэг тийм эрүүл сайхан сэтгэл зүйн эрүүл мэнд ер нь нэг тийм эрүүл хүн гэж боддог байхгүй. Одоо ингээ бодохоор бас ер нь сандардаг, айдаг, юм ихэд дургуулан боддог. Тэрийгээ бараг ер нь ингээд нөгөө нэг бодитоор болчихсон юм шиг төсөөлдөг гэдэг ч юм уу. Иймэрхүү бас байдлууд надад илэрдэг байгаа байхгүй юу. Аа гэхдээ яах вэ нөгөө нэг Үргэлжлэх хугацаа бага байна. Үргэлжлэх хугацаа бол бага. Одоо юу гэдэг чинь 6 сараас дээш хэтрүүл энэ чинь бас эмгэг болж байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр тийм зүйл бол айгүй бага юм байна. Гэхдээ эргэн тойронд ялангуяа уран бүтээлч хүмүүсийн хувьд бол энэ бол ингээ маш их байдаг болов уу гэж бодож байна. Мэдээж яг хуу тайзан дээр гарна гэдэг бол сандрал байдаг шүү дээ. Сандрал байхгүй бол тэр чинь айгүй бас эмгэгтэй болчихож байгаа байхгүй юу тий. Ингээ нэг юм таг дүлий юм шиг тий. Мэдрэмжгүй болчихож байгаа. Одоо мэдрэхгүй мэдрэмжгүй болчихож байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол яг эргэн тойронд бол ийм одоо шинж байдалтай хүмүүс бас байдгийн байна. Тэгэхээр эдгээр хүмүүст одоо ямар зөвлөгөө өгвөл болох бол одоо жишээ нь би ер нь их сонсож зөвлөдөг одоо найз байгаа байхгүй юу, найзуудынхаа дунд гэр бүлийнхнийхээ хувьд ер нь сонсоод зөвлөдөг тийм хүн байгаа байхгүй. Тэгэхээр ингээ харахаар нэг мэдэгддэг штэ, ингээл нэг хөдлөөл нүд мүдэн ч гэдэг юм уу, ингээл эргэлдээл гар нь ингээл нэг хөдлөөл ингэж мингээд гэдэг. Одоо яг миний эргэн тойронд нэг ингэдэг хүн байна. Хуруу байнга хөдөлдөг ингээд. Тэгээ би бодчихоод ингээ би харахад нөгөө өөрөө тэгдэггүй болоод ч тэр юм уу тэр нь анзаарчаад байгаа байхгүй юу. Тэгээд ингээд энэ нэг яачихсан юм бол даа, сэтгэл санаа тогтворгүй байгаа юм болов уу эсвэл амьдралд нь ямар нэг юм болсон юм болов уу. За би юу гэж тайвшруулах хэрэгтэй юм бол бас шууд ингээ очсноо үгүй гараа болио гэхээр аймар бүдүүлэг болчих гээд тий. Тэгэхээр яг ийм үед ингээд тэр хүн бол бас сэтгэл зүйн одоо хувьд ч гэдэг юм тийм тогтворгүй байгаа юм шиг харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр тийм найзтай ч гэдэг юм уу, тийм эгчтэй гэдэг ч юм уу, ер нь ямар зөвлөгөө өгөөд яаж харьцвал бас зүгээр бол. Тий яг хуу түрүү манай эмч бас нөгөө нэг эмчилгээний аргуудаас бас дурдлаа тий. Тэгэхээр яг сэтгэл зүй сэтгэл судлал талаасаа үүсэх шалтгаан эмгэгийг бол бас ер нь бол 0-3 насанд үүсдэг. Яг ийм эмгэгтэй болох юм шалтгаан гэж үзээд байгаа байхгүй юу. Яг энэ үед нөгөө нэг ээнэгшил авч чадаагүй нөгөө ээж нөгөө одоо яг хамгаалах одоо өөрийгөө ингээд нөгөө тэр мэдрэмжийг суугаагүй сайн авч чадаагүй гэсэн үг байхгүй юу. Үүсдэг гэж үзээд байгаа нөгөө орхигдсон. А тэгээд дээрэс нь нөгөө ганцаардал айдас ингээд нэмэгдээд явчихж байгаа юм. Тэгээ энийг нөгөө нэг ухамсартайгаар энэтэйгээ одоо нүүр тулж чадаагүй ч юм уу. А тэгээд дээрэс нь нөгөө хэт юм шүүмжлэлтэй гэр бүл нөгөө орчин маш их нөлөөлнө л дөө мэдээж. А бас нөгөө түрүү манай эмч ярьсан те хүчирхийлэл гээл энэ нөгөө нэг хүүхдийн өөрийнх нь одоо тэндээс авч байгаа орчны нөлөө байх нь тийм үү. За ингээд нөлөөлчихөг. Тэгээд дээрэс нь түгшүүрийн эмгэгтэй хүмүүс маань юу гэж боддог вэ гэхээр ингээд аливаа зүйл юм төгс хийх гээд байдаг. Хэт ингээд нөгөө нэг төгс хийх гээд ингээд тий тэр нь цаад далд ухамсарт юу гэдэг би одоо энийг ингээд хийхгүй болвол орхигдох байх, хаягдах байх, гологдох байх гэсэн нөгөө өөрийн үнэлэмж маш одоо муутай гэсэн үг. А тэгээд дээрэс нь одоо маш их зүйлийг одоо бүтэлгүйтэж байгаа мэтээр ингэж төсөөлж боддог, тийм ээ, байгаад байдаг, ажиглагдаад байдаг. Тэгэхээр одоо хэдүүлээ нөгөө яаж зөвлөх үү ийм хүмүүст гэдэг чинь тийм. Тэгэхээр одоо манай эмч бас ярьсан тэр йог, амьсгалын дасгал, бясалгал, мэргэжлийн сэтгэл зүйчтэй уулзах, CBT терапи тий, тэгэл арт терапи, mindfulness ингээд бүгд эдгээр хамт явбал мэдээж нөгөө нэг өөрт нь тэгэхдээ аль нь тохирч байна, хувь хүний онцлогт нь өөрт нь тохируулаад ингээд авсарч яваад, а дээрэс нь зүгээр юм хөнгөн болвол одоо энэ бид нар бас нэг заавал тийм мэргэжлийн хүнд хандалгүйгээр бас хийж болох дасгал техникүүд бас байж болно шүү дээ. Тэмдэглэл хөтлөх те, яг одоо миний түгшээд байгаа энэ эмгэг чинь яг бодит юм уу? Үгүй одоо энэ санаа зовоод ч нэг асуудал. Тэгээ тэргээ ургуулаа бодчихсон. Тэг яг бодит юм уу? Яг болчихсон юм уу? Үгүй юм уу те? Би яг ингээд бодитой юм дээр санаа зовоод байна уу үгүй юу гээд ингээд нөгөө ухамсартайгаар өөрийгөө нөгөө ажиглагчийн байр сууринаас харж эхлэх нь шүү дээ. Тэгээ чиний энэ зовоод санаа зовоод байгаа чинь яг болчихсон юм уу? Болоогүй юм уу? За энд чи яг яагаад те ямар одоо орчин бүрдэхээр ямар хүнтэй уулзахаар яг ямар ажил хийхийн өмнө чи ингээд түгшээд байгаа юм бэ? Энэ ингээд санаа зовнил чинь ихсээд байгаа юм бэ гээд ингээд нөгөө өөрийгөө ажиглагчийн байр сууринаас ажиглаж эхэлнэ гэсэн үг. Одоо мэдрэмжээ ажиглах нь шүү дээ. Энэ чи яахын тэмдэглэл хөтөлж болно тийм ээ. Аа яг тэр үедээ би яг ийм юмнаас ингээд байна, ингээд байна. Тэрийгээ харахаар яадаг вэ гэхээр нөгөө нэг бодит бус гэдгээ ингээд өөрөө нөгөө нэг харж ялгаж ухамсартайгаар тэрийгээ таньж мэдж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг зугтаах биш. Тэрийгээ илүү нөгөө нэг нүүр тулж өөрөө мэдрэмжээ таньж ойлгох нь маш үр дүнтэй байдаг. Ийм дасгалуудыг хийж болж байна. Аа дээрэс нөгөө өөрөө өөртөө бусдад талархдаг байх хэрэгтэй гэж байгаа юм түгшүүрийн эмгэгтэй хүмүүс. Өдөрт ядаж нэг зүйлээс нэг юм таатай талархсан юм тийм ээ мэдрэмж олж харж тэрийгээ өөртөө бол бусдад бол хэлж явах хэрэгтэй. А дараа нь өөртөө хэл гэж байгаа юм. Чи өнөөдөр сайн байлаа. Чамд юу ч тохиолдохгүй тий бүх юм сайхан байна гээд ингээд нөгөө нэг өөртөө ингэж талархлыг хэлж сурах бусдад болон өөртөө энэ ингээд нөгөө нэг маш үр дүнтэй арга байдаг. А дээрэс нь түрүү ярьсантай ингээд нөгөө яг ингээд айгүй хэцүү байгаа штэ. Яг энэ үед яах вэ гэхээр биеэ анзаараад аль болох нөгөө анхаарлаа өөр зүйлд шилжүүлэх. Тийм ээ. Одоо ингээд нөгөө голын урсгал сонсоод байж гин би тийм газар байж гин ч гэдэг юм ингээд төсөөлөх те. Яг тэр сандраад байгаа орчныг одоо төсөөлөлдөө жоохон нөгөө нэг өөр болгох те. А дээрэс нь бие ажиглаж бас бол бие мэдэрч болно. За миний гар ингээд хөдлөөд байна шүү те. За миний мөр энд байна. За миний толгой энд байна. Ингээд нөгөө өөрийн бие махбод дээрээ илүү төвлөрч ингээд анхаарлаа шилжүүлж одоо ингээд сурах ч гэдэг юм уу. Ийм арга техникүүдийг бас хэрэгжүүлж байвал илүү үр дүнтэй байдаг. За сая би яг Трама гээд олон ангит уран сайхны киноны одоо миний хувьд бол яг анхны олон ангит кино байсан. Энэ кино энэхүү киноныхоо Туяа гэдэг эмэгтэйн дүр дээр ажилласан. За энэ эмэгтэй болохоор эмний хамааралтай болсон. Ерөнхийдөө бол тайвшруулах эмийг одоо бараг цай ундшгэ тогтмол хэрэглэдэг болсон яг тийм эмэгтэй байхгүй. Тэгээд би мэдээж дүрээ уран бүтээлч хүн бол заавал судлах ёстой. Тэгээд мэдээж эргэн тойронд ямар тийм хүмүүс вэ? За дээрээс нь ямар тийм кино гэдэг ч юм уу. Эдгээр зүйлсээс ерөнхийдөө бол хараад за ер нь ийм эмэгтэй байх юм байна. За бас миний ойрын таньдаг одоо ээжийн маань найз эмч байсан. Тэгээ бас асуугаад тодорхой одоо нөгөө дүр дээр ажиллах юмнуудаа л нөгөө нэг аваад байгаа юм л даа. Тэгээд эмний хамааралтай болчихоор ер нь бол нэг ийм өөр найз байхгүй юм шиг. Тэр эмээ уучихаар л тайвшраал тэр эм л намайг хайрлаад байгаа юм шиг нэг тийм мэдрэмжийг авдаг болчихдог гэж би яг юу бас тодорхойлсон байхгүй дүр дээрээ. Тэгээл ерөөсөө эмээ уучихаараа л тайвшраад ч байгаа юм шиг нөгөө нэг таны хэл дээр юм давхцал нөгөө амьсгаа гэсэн амьсгаа ингээл буураад гэдэг ч юм уу нэг тийм. Тэр бол яг ингээд дүр дээр ажиллахад бол яг надад бол айгүй тийм дөхөм болж өгсөн. Тэгэхээр эмний хамааралтай болчихсон ийм хүн байлаа гэхэд тэр хүний дотоод одоо ертөнц гэдэг ч юм уу тийм байдлууд нь ер нь ямар байдаг вэ? Тэгэхээр нөгөө яг эмийн хамаарал гэдэг маань бас нөгөө мэдрэмж бас гэмтэж байгаа байхгүй юу. Тэгээд хамаарал гэдэг бол эмгэг болчихж байгаа юм. А тэр хүний одоо мэдрэмж буюу ер нь энэ эмийн хамаарлаас бас гарахын гол шалтгаан. Тэр үүсээд байгаа мэдрэмж нь юу үүсдэг гэхээр дандаа сөрөг мэдрэмжүүд үүсдэг байхгүй. Нөгөө би юу гэж хэрэглэв дээ гэсэн харамссан мэдрэмж. За би өвдөөд байгаа болохоор өвдөлтийн мэдрэмж те. Тэгээ дээрэс нь нөгөө саяын ярьдаг айдас, сэтгэл түгшилт, уур уцаар, одоо ер нь мэдрэмжүүдийн бүх одоо сөрөг хар зүйлүүд л тэндээс гардаг байхгүй юу. Яг гэвэл тэр эмгэгтэй хүн учраас эмгэгтэй гэсэн. Тэгэхээр энэ эмийн хамаарлыг гаргах гол үндэс нь манай адиглаагийн төв ч юм уу, ер нь ингээд эмч сэтгэл зүйч маань эмчлэхдээ хэрэг энийг үнэхээр энэ хүн үнэхээр анах одоо эдгэрэхийг хүсэж байгаа бол энэ сэтгэл зүйн онцлог дээр л ажилладаг. Өөрөөр хэлбэл, энэ дээр одоо сэтгэл зүйн яхны саяын хэлдэг шиг одоо энэ зүйлүүдийг арилгахын тулд өөртөө итгэлтэй байх, эмийн хамааралтай хүн чинь худлаа хэлдэг болж байгаа. Би хүнд хийж өгсөн юм аа гин одоо тарианыхаа ормуудыг зүгээр одоо юу гэдгийг өө нэг би өвдөд нэг удаа л яасан юм чинь одоо тарьсан ч гэдэг юм уу, нуух, хүнээс байдал үүсэх тэр сөрөг үр дагавруудыг тоохгүй байгаа шүү дээ. Тэгээд тийм байд учраас одоо шударга байдалд нь эргээд өмнө байсан шүү дээ. Тэр сайхан эрүүл одоо шударга байдалд нь оруулах, өөртөө итгэлтэй байх, өөрийнхөө үнэт чанаруудыг алдчихж байгаа байхгүй юу? Одоо зөвхөн л тэр эмэндээ мөнгөө зарцуулах, гэр бүлээ хайхрахаа болих, хайр гэдэг зүйлээ алдах хас эхлээд энэрлээ алдах, бусдыг хайрлах энэ зүйлээс алдах, өөртөө зөвхөн анхаарал төвлөрөөд тэр эмийг олж авах, тэр бодисыг хэрэглэх, тэрийг л тарихгүй болоод өвчих гээд энэ гацчих гээд энэ ч гэдэг юм уу. Ийм байдалд орж байгаа учраас тэрний яах нь өөрийн үнэт зүйл байсан зүйлийг юу хайрладаг байсан юм, бурхан хайрладаг байсан юм уу, ээж ааваа хайрладаг байсан юм уу, нутаг бусаа хайрладаг байсан юм уу, үргэлж хувцас цэвэр өмсөх чинь үнэт зүйл шүү дээ. Хувцас цэвэр угаах ч гэдэг юм уу. Энэ үнэт зүйл чанаруудаа эргэж сэргээх. За тэгээ цаашаа юу авах вэ гэхээр өөртөө төлөвлөгөөтэй байх. Нөгөө бодис хэрэглээд байгаа зүйлээс аажим гаргахын тулд төлөвлөгөө байж өөрийгөө зөв буруу гэдгээ ялгаж ухааныг одоо олж авах гэж байгаа гэсэн үг байхгүй юу? Олж авах. Тэгээ өмнөх сайхан аз жаргалтай тайван байдалд орохын тулд би тайван байна ч гэдэг юм уу. Би одоо нөгөө бусад сэтгэл зүйч нартайгаа нарийвчилж уулзах шалтгаан нөхцөл бүх зүйлээ ингээ олно шүү дээ. Ийм байдлаар ингээд бүр юм мэдрэмжийн хүрээний бүр улс суурьтай одоо модоор ярих юм бол үндсээр нь эмчлэгдэж байхыг л энэ сэтгэл зүйгээр нь эмчлэгдэж ижил тэр тариур гэдэг гадны ийм нөлөөнөөс тайвшруулах ийм тэр гадны нэг зүгээр л нэг төрөл байгаа байхгүй юу? Тэр төрөл нөлөөнөөс гаргаж авч, гарч авч хувь маань өөрөө хэвийн эргэж амьдралдаа орохыг л сэтгэл зүйн одоо эмчилгээ гэдэг байгаа юм. Эндээс эхэлж чадах юм бол сая би модтой зөвлөсөн тийм нөгөө модны одоо саяын муухай мэдрэмж хүн зүгээр ингээд сэтгэл түгшиж гин гэдээ явдаггүй шүү дээ. Айдас, хар дарсан зүүд, хөлөрсөн байдал, энэ бүх зүйлийн зовиур шаналгаа амар амгалан байдал руугаа эргэж орж байгаа байхгүй юу? Нөгөө бодисын тариурын хараат байдлаас гарч тэр зүйлүүдийг ингээд үндсээр нь эмчилж тухайн хүнтэй одоо яаж та тариа хийхгүй байж болохгүй юм уу? Болно штэ. Хийгээч, энэ таны буруу штэ гэх биш те. Сэтгэл зүйн үндсээр нь эмчлэгдэж чадах юм бол нөгөө мод чинь хувийн сайхан эрүүл одоо хүнийг модоор зүүрлээд нь шүү дээ. Тэр хүн маань сайхан эрүүл болж, эрүүл сайхан жимсээ гаргаж гэдэг маань үр дүнгээ гаргана гэдэг маань ажилдаа эргэж орох, гэр бүлийнхэнтэйгээ эргэж эрүүл амьдралд орох, эргэж буцах энэ одоо эмчилгээ бол бас юм углуураараа явдаг. Тэгээд манай сэтгэл аддиктологийн төвийн тийм эмч нар маань энийг хийдэг, сэтгэл зүйч маань энийг хийдэг ийм одоо асуудлуудаар явж эдгэрэх эмчилгээний тал дээр бол явж байгаа. Энэ зүйлүүдийг нөө багаар хийдэг байхгүй юу? Ганцхан багаар хийдэг. Багаар. Сэтгэл зүйч хийн. За сэтгэцийн эмч нар хийн. За тэгээд бусад одоо орчин нөхцөл нөхөн сэргээх эмчилгээ хийн. Сайхан коктейл өгнө, сайхан одоо юун дээр агаар салхинд хамтдаа гарна, эмгүүгээр тариагүйгээр одоо ч гэдэг юм ингэж амьдарч болдог гэдгийг харуулна. Гэр бүлдээ эмчилнэ, гэр бүлийнхний хамт одоо эмчилнэ. Ийм сувилагч байна, сувилахуу байна. Бүх л хүн багаар ажиллаж байж одоо тэр битгий хэл одоо туслах сувилагч нар маань хүртэл орчин нөхцөлийг бүрдүүлж гоё орчинд байлгаж цэвэрлэгээ үйлчилгээнд хэвийн сайхан байлгаж ээж тэгээд гараад эмнэлгээс гараад дараа нь яхах вэхэрээ сэтгэц нийгмийн сэргээн засах төв гэж байдаг. Тэндээ одоо бас ажиллах. Тэгээд тэндээс гарахаараа яах вэ гэхээр яг адилхан асуудалтай хүмүүс. Сэтгэл зүйн түгшилтийг үүсгээд байгаа, энэ хэцүү байдалд ороод байгаа асуудал нэгтэй хүмүүс одоо мансууруулах бодис хэрэглэдэг ч байж болно, архичид байж болно шүү дээ. Энэ хүмүүс нэг юунд ороод сэргээн засах төв дээр очиод нэг амьдралаа шал өөр шинээр эхлүүлж байгаа гэсэн үг байхгүй юу? Түрүүнд хэлсэн тий, тэмдэглэл өгтөлтөрний дуртай, зураг зурдаг арт терапи байна. За өшөө юу байдгийг ном уншдаг байна. За сайхан юу харахаараа баясдгийг, юу хэлэхээрээ баясдгийг, гоё кино үздэг юм уу, дуу сонсдог юм уу, караоке, хөгжим эмчилгээ гэж хүртэл байдаг байхгүй юу? Ийм эмчилгээнүүдэд явахыг сэтгэцийн нийгмийн сэргээн засах төв гэдэг юм. Хүн ер нь олон янз шүү дээ. Зарим нь одоо интроверт буюу сэтгэлийн үгээ хэлдэггүй, цөөхөн тооны найзтай, харин гомдсон барьсан үедээ сэтгэл зоригоо чангалж ээж гадны одоо зүйл хэрэглэж ээж гаргах ч гэдэг юм байна те. За зарим нэг нь бол одоо нээлттэй авдраар өвдөхгүй байх магадлал ихтэй хүмүүс бол экстраверт харьцаатай хүмүүс байдаг байхгүй юу? Бодсон санаснаа хэлчихдэг, юу өвдөд байгаа, яагаад байгаа, ямар гомдол баяр болж байгаа хэлчихдэг ийм хүмүүс байна. Энэ хоёрын дундах амбиверт хүмүүс байна те. Ийм зүйлүүдээр ингээд тохируулаад тэр сэтгэл зүйн одоо тохируулж эмчлэх юм бол энэ эмчилгээ нь бол яг нь байх нь. Тийм, тухайн хүн одоо гол нь яагаад тэр эмийг тийм ээ тэгж их хэмжээгээр хэрэглээд байна. Тэр эмийг хэрэглэхээр л яагаад нөгөө тааширсан мэдрэмжээ аваад байна. Тэр эмгүй болохоор л яагаад байж чадахгүй байна гэдэг те. Тэгэхээр бидний зорилго чинь тэр эмийг л эмнээс хараат бус байлгах, эмгүүгээр өөрөө тайвширдаг, өөрөө нөгөө нэг байгалийн замаараа дофаминаа ялгаруулж чаддаг байдлыг л авах гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг нь яг эмийг бол одоо сэтгэл зүйд ингээд зөвлөгөө өгөө явж байхад бол түүнийг одоо орлуулах те тэр эмийг хэрэглээд одоо сурчихсан тэр тархинд юм зам үүссэн байгаа штэ. Тэргээл тэргээл нэгчийдэг те. А гэтэл яг яагаад тэр эмийг хэрэглээ? Үнэхээр би энэ өвдөд байгаа юу? А тэгэхээр нөгөө нэг сэтгэл түгших эмгэгтэй хүмүүс яг нөгөө нэг ингээд зохиомлоор хиймлээр одоо психосоматик сэтгэл зүйн гаралтай өвчлөл өөртөө үүсгэж байгаа байхгүй юу? Түрүүн манай эмч бас ярьсан те. Мэдрэмжээс шалтгаалаад өвчин үүсээд байна гэдэг чинь өөрөө сэтгэл зүйн гаралтай өвчин гэдэг ингээд байж байгаа. Тэгэхээр яагаад яг үнэхээр тэр эмийг уухгүй бол үнэхээр ингээд зүрх чинь дэлсээд байгаа мó, толгой чинь өвдөд байгаа мó? Тэгэхээр энийг нөгөө нэг зүгээр өөрөө зохиомлоор үүсгэсэн байж байгаа байхгүй. Тэгэхээр энийг өөрт нь ухамсартайгаар ойлгуулах, а эмийн хэрэглээнийх нь оронд өөр эрүүл одоо ингэж одоо орлуулж ингэж зан үйлд одоо сургах, тийм хуучин байсан нөгөө нэг хэвийн одоо тэр цэцэг хараад баярладаг, тайвширдаг байсан бол тэр одоо мэдрэмжинд нь л хүрэх одоо энэ эмчилгээг тэгээд одоо нөгөө багаар гэж ярьсан те ингээд хавсраад ингээд хийх нь илүү үр дүн үзүүлдэг шүү л гэж. За бас нэг асуулт байна. За. Түгшүүргүй байвал нэг юм хоосордсон юм шиг хоосон санагддаг энэ мэдрэмж яг юуг илтгэдэг вэ? А хоосон мэдрэмж төрөх нэг юм энэ нөгөө нэг өөрийн нөгөө нэг хамгаалах механизм ажиллаад байгаа гэж үзээд байгаа. Тархи өөрийгөө хамгаалж байгаа. Маш удаан хугацааны туршид тэр нөгөө нэг юм түгшүүрийн эмгэг гэдэг чинь одоо нөгөө бид нар хүн төрөлхтөн үүссэн цагт л одоо үүссэн гэж үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө нэг одоо тэр байгалийн бид нар бол одоо ийм орон сууцнд амьдардаг байгаагүй шүү дээ. Энэ чинь нөгөө өвөг дээдсээсээ ингээд уламжлагдаад ирчихсэн энэ л процесс тийм ээ. Тэгэхээр энэ яагаад түгшүүрийн эмгэг байл тэр чинь нөгөө нэг гэнэтийн аюул ослоос тархи өөрийгөө одоо нөгөө нэг хамгаалах те тэндээс чинь тийм юм ирлээ шүү, эндээс ийм аюул ирлээ шүү гэдгээд тархи ингээд нөгөө нэг одоо юм сонор сэрэмжтэй юм байнгын юм бэлэн юм байдалд өөрийгөө байлгаад байна шүү дээ. А гэтэл яг өнөөгийн нийгэмд тийм байгаа мó тийм ээ энэ гэтэл ондоо болцсон те. Тэгэхэд ийм нийгэмд хүн өөрийнхөө тархийг ингээд нөгөө нэг болоогүй зүйлд байнгын ийм нөгөө нэг зовиуртай, шаналгаатай ингээд ийм өндөр ийм нөгөө нэг ийм төвд ингэж байлгаад байхаар тархи нөгөө нэг хэмжээ хязгаартай тий энэ ачаалал даах хэмжээ хязгаар байна штэ. Тэнгүүт өөрийгөө хамгаалаад түр хугацаанд унтраачиж байгаа юм. Тэгээ би дийлэхээ боллоо шүү гэсэн дохио. Ингээд унтраачиж байгаа тий ийм горимд шилжүүлчихэж штэ. Тэнгүүт ингээд нөгөө нэг гэнэт ингээд юу чгүй ч юм шиг оргүй хоосон мэдрэмж ингээд хоосроод л ямар ч зүйл утга учиргүй ч юм шиг болоод л тийм ээ ингээд ирж байгаа. Энэ өөрөө нөгөө нэг өөрөө өөрийгөө энэ бие махбодыг хамгаалж байгаа механизм. Та одоо те хэмжээ чинь хэтэрлээ шүү. Одоо амрахгүй бол болохгүй байх шүү гэдэг л дохио. Тийм, тэгэхээр энэ мэдрэмжийг аваад ингээд энийгээ ухамсартайгаар ойлгоод а би хэмжээнээс хязгаараас даваад байна. Миний тархи амрахыг хүсээд байгаа юм байна. Би энийгээ уг нь өөрөө ойлгох хэрэгтэй байхгүй. За одоо би тэгвэл өөр юмд би одоо энэ түгшүүрийн эмгэгээсээ одоо л би. Ажиллаж эхлэхгүй болвол болохоо байж байгаа юм гэдгийг л өөрөө ухамсартайгаар л ойлгож зан үйлээ өөрчилмөр. За, баярлалаа. Өнөөдрийн дугаар маань их өргөн цар хүрээтэй их том сэдэв байна. Тэгээд миний хувьд ч гэсэн маш их зүйлийг олж мэдлээ. Сайхан ярилцлага боллоо. Ингээд та хоёртоо ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За, үзэгчид та бүхэн маань Драма олон ангит киног Sky Media болон Go Plus-аас хүлээн авч үзээрэй. Баярлалаа. Баяртай. Бид нар харанхуйд ганцаараа хаашаа ч юм алхахад час улаан гэрэл ойртох тусам айж зугтмаар санагддаг ч. Нэг л мэдэхэд шатаж улайссан поо шиг иргэд аль хэдийн ирчихсэн байдаг. Хэрвээ энэ хэрэг илэрчих юм бол чи бид хоёр лалуурч болж үлдэнэ шүү дээ. Та биеэ үнэлдэг байсныг нь мэдэх үү? Үгүй. Тэр аймаа хорлож. Дэлбэрэлтийн шалтгаан нь ахуйн газ. Миний хэлэхийг анхааралтай сонсоорой. Бэлгийн харьцаанд орохдоо нэгэн ширхгийг буулгана шүү. Дахин миний хүүтэй холбоо тогтоох гэж оролдох юм бол ална шүү. Алавч. Манай сэтгэл судлалын төвийг зорж ирсэн үү? Би бол Донцогч. Та ямар төрлийн хандлагатай вэ? Таны шинэ хүн миний ахыг алсан. 30.